Зорим төрөмцөгчтэй ам нээвэл зочны ярьслаг эхэлж байна. Энэ та бид улсын хурлын хууль зүйн байнгын хорооны дарга цогт батрыг уриад байна. Студид ирсэн танд баярлалаа. Урьсанд баярлалаа. Тэгэхээр одоо сүүлийн үед дэлхийд дахинд одоо геополитикийн нөхцөл байдал хурцлаад эхэллээ. Өнгөрсөн 7 хоногт ихэд одоо Иран, Израилийн хооронд маш томоохон баг дайндагд хэмжээний асуудал үүсгэж байна. Энэ дээр ер нь та өөрөө олон улсын харилцааны судлаач хүний хувьд ер нь юу гэж харж байна? Энэ дайн энэ галзуурал эхлэхээс өмнө эн чинь дайн эхлэх гээд байна шүү дээ. Зөндөө олон хүний толгойд эн чинь бүр хөнгөн хэлбэрэрч тусаагүй байхад энийг би 14 оноос ярьж байгаа. Тэгэд би иррационализм ба олон улсын харилцаа гэсэн нийтлэл бүр бичээд одоо энэ тэр дайн гарахаас чи өмнө зөв Европ одоо дайны нөхцөл байдал бүртгэхээс өмнө те 2 сарын өмнө биччихсэн. Тэр Балтай гээд хуралд чинь би очоод дайн гарахаас 5 сарын өмнө та нарт бүр яг өмөрөө ингэж хэлж байгаа. Та нар дайн хол байна гэж бодож байна уу? Дайн яг энэ булан тойроод байж байна. Тэр бүр тэгт тусмаа цөмийн эрсдэл байгаад байна. Өөрөө санаж байна уу? Би дараа нь хурж ирээд өөртөө чи ярилцлага өгж байгаа. Цөмийн зэвсэгтэй гүрнүүд хоорондоо муталцаад суугаад байна гэж юу яриад байгаа юм бэ? Тэгээ бид нарт энэ мө тэр мө гэд бидний аль нэг талыг одоо бариулах гэж хоорондоо би нэг юм болоод та нар тэх ирэх байхгүй. Тий. Та өөрөө бүр сүйд нь бүнгэр дараад одоо хоорондоо буцаад татчих гад чамаагүй асуудлаа яриагээд хэлчихсэн. Тэгэхэд намайг энд хүрээд ирэхэд тэнд сонсч ирсэн дэлхийн айгүй том эрдэмтэд бүгд яг л оноо тэлсэн шүү. Яг л байдал ийм хүн хурцдсан хүнд байгаа юм байна шүү дээ гэж ойлгож байна. Би тэгсэн нотогтой өрөөд ирсэн намайг бүгдээрээ тэнэг мангараар нь дууцсан хүмүүсийг арих болох гэлээ гэд. А тэр нь шок хэлбрээр боловч бид нар цаашаа алдах цаг байхгүй. Эм чи ийм тулцсан учраас бүр болдгоон бол арих угаач гэсэн та нар ухраа олооч дээ. Өөр арга байхгүй болчиход байлгээ хэлчихсэн баг. Тэгээ тэрний дараа чинь дайн гарчлаа шүү. Тэгээ би энэ дээр нэг гол миний хэлээд байгаа юм. ертөнцийн энэ шин технологи хөгжлийн шин төвшөндөө гараж ирчээд нэг том проблем байна. Ер нь бүгдээрээ бид нар айгүй юм иррационал сэтгэлгээтэй болчиход байна. Одоо ердийн амьдрал дээр ч гэсэн ямар ч шалтгаан үгээр хүмүүс бохимдох, амиа хорлох ийм юмуд өндөр хөгжилтэй орнуудад бас айгүй их байна шүү дээ. Биднээс хэдэн арав дахин сайн амьдарч байгаа хүмүүс тэрнээс доор амьдарч байгаа хүмүүс амьдралынхаа төлөө өдр болгон тэмцэж байхад хангалуун амьдарч байгаа хүмүүс бас бухимдсан тийм хорлолт хамгийн их байгаа дандаа хангалуун амьдралтай орнууд байгаа даа. Тэгэхээр бидний сэтгэл зүйд том өөрчлөлт гарчаад байна шүү дээ. Одоо өөрөө ингэ бодлоо ийм дайны нөхцөл байдал бүртгэхэд бүгдээрээ устдаж магадгүй байгаад байна шүү дээ. Би цөмийн зэвсэг хэрэглэхгүйгээрч ердийн зэвсгийн одоо хүчин чадал чинь айхтар болсон байхгүй юу? Тэгэд ийм бүрэн бинийгээ устгахчих ийм аюултай нөхцөл байдал айхгүйгээр зэвсэг хоорондоо хэрглээд байна гэдэг чинь бидний сэтгэхүй дэлхийн төвшөнд аюу тум өөрчлөлт гарчаад байгаагийн илрэл байхгүй юу? Их хурл дээр нөгөө хүний эрхийн төгөөмөл тунхлын юг Монгол Улсын их хурл тэгшөөд нь зориулсан хүндэтгэлийн чуулга хэлсэн шүү дээ. Тэн дээр 25 оныг тийм ээ нүүб байгуулагдсан 80 жилийн ой болох гэж шүү дээ. Тэгээд тэр 25 оныг нэгдсэн үндэсний байгууллагын 4-ийн жил болгоё гэж санаачлаг гаргаад байгаа чинь өнөөдрийг хүртэл тэр дэлхийн 3-р дайнаас бид нарыг аварж хамгаалаад явж ирсэн юм чинь нэгдсэн үндэсний байгууллага түүний дүрэн багхгүй. Өнөөдөр мөрдөгж байгаа олон улсын хуулийн хамгийн чухал үндсэн бөгөөд гол их сурвалж бол нэгдсэн үндэсний байгууллагын дүрэн багхгүй. Энэ дүрэн ихтэй зөрчөөд эхэлчлээ тий. Аа яг одоо тэгэхээр энийг санцгаа сэрцгээ. Энийг ярих. Энийг ярихгүйгээр одоо тэр мөргөлж байгаа хоёрыг өөрөө чи надаас юу асуугаад байгааг би ойлгож байна. Тэр нь буруу, энэ нь зөв гэд. Надаас чинь би дотроо хүн юм чи. Хин буруу, хин зөвийг би дүгнжил байгаа шүү дээ. Гэхдээ өнөөдөр
яг зевсэг өрөө дайрж байгаа та ингээд хоёр хүн улангсаа зүр хүний төвшин ч гэдэг би байлдж байгаа улангсцсан улсын тухай ярихгүй шүү дээ. Тэр бүр хэцүү маш олон хүний оролцоотой шийдвэр гаргаж байгаа системүүд учраас. Тэгэхэд яг улаараа зодолж байгаа баарын зодолж байгаа хоёр хүнийг та дундуур нь ороо салахгүй л өөрөө зодолдог үсттэй. Тэр хоёр хүн огт хууль бус юм хийж байгаа тэндээс гараад шийдгүүлнэ гэдгээ мэдж байгаа мөртлөө яг зодолж байгаа үед хинч цагдаа орхоч айгүй бол зодоо нь үргэлжилж магадгүй үү. Тэгээ энэ нөхцөл зүгээр дайн ингээд хурцтаад улан өргөжчих юм бол хөрш зэрэгэлдэж тийм үү босод томоохон гүрнүүд оролцох магадлал нэлээд их байна гэдэг. Тэр чинь би тийм учраас манах шиг улсууд юуг орж ирж ярих вэ гэхээр одоо энэ дээр тэр олон улсын хууль, олон улсын дүрм бидэнд байж байгаа хамгийн гол суурь байгуулаг нэгдсэн үндэсний байгууллагынхаа дүрмийг барьж ярьцгаая. Тэр бааранд хүн зодолтоход хууль үйлчилж байгаа, зодолтож болохгүй гэдэг хууль үйлчилж байгаа шүү дээ. Яг өнөөдөр тэр нэгдсэн үндэсний байгууллагын дүрм чинь үйлчилж байгаа. Одоо сануулдаг цаг واخгүй. Тэгээ энийг та нар өөрийнхөө та нар айдгүй зоригтой байж болно. Гэхдээ тэр чинь хинт ч сод юм шүү. 8 тэрбум хүний ам амьдралын тухай асуудал яригч. Өнөөдөр бид нар энийг ярихгүй бол хин нэгнийг зүв буруу гэж ярихгүй бол хинч тэрийгэ хүлэн зөвшөөрөхгүй байхгүй. Улам мөргөлжлөн. Улам мөргөлжлөн. Одоо бол ингээд Орос Украинтай ингээд сунжирах магадлалтай байна. Одоо дээрэс нь газын зурвас нөхцөл байдал хурцтад байна. Тэгээд Иран, Израилийн асуудал гэдэг дахиад ингээд 3 4 цагт одоо ингээд гал асчлаа. Тэгэхээр энийг нэгдсэн үндэсний байгууллага тодорхой хэмжээгээр дөрмийнхөө хүрээнд зохицуулах боломж юу байна? Нөгөө төр нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн 5 улс орн ер нь юу хийж яана гэдэг ийм асуулт байна л да. Харин тэрийг тэр улсуудаас нь л асуух хэрэгтэй. Би яг тэднэрт чинь тэр дайн гарааг багч хэлж байгаа үстэ. Та нар бид нар дээр хурж ирээ. Би биднийг муулаад бид нарыг хоёр тийш нь татаад аль нэг талд оруулах гэж оролдох эрхгүй. Энэ дэлхийн аюулгүй байдлыг та тав хариуцж байгаа. Тэгэд тийм учраас та тавд онцгой эрх өгсөн. Манайд байхгүй үг нь бол нэгц үндэсний байгууллагын дүрмээрээ sovereign equality буюу бид нар бүгдээрээ тэгш хэрэгтэй байхгүй. Үндсэн зарчим тийм. Тэгтээ тэгш хэрэгтэй дотор та нарт арай илүү эрх өгсөн. Ягдвал дэлхийн хамтын нийгэмд та нарт итгэсэн. Тийм учраас та нарт жишээл вето эрх өгсөн. Тэр бусад оронд байх, манай оронд байхгүй шүү. Тэгсэн мөртлөө бид тэгш хэрэгтэй гээд олон улсын хууль өөрөө заагаад өгсөн мөртлөө тэр олон улсын хуулийг дагаж мөрж байгаа орнууд хоорондоо тохироод эднэрт энэ дээр нь давуу эрх өгье. Ягдвал эднэр дэлхийн их тайван аюулгүй байдлыг хангахад гол үүрэгтэй гэж өгс юм байгаа үст. Тэгэхээр дэлхийн аюулгүй байдлыг хариуцж явах ёстой. Тэр одоо аюулгүй зөвлөлийн 5 улс дотор 2 нь хоорондоо толкцоод нэлээд удлаа штэ. Бараг одоо дэлхийн 3 дугаар дайн гарах хэмжээний зөрчил үүсгээд нь штэ. Тэр миний ярьж байгаагийнх Орос Украины дайн гэж байгаа боловч яг үндэ Украины нутаг дээр явагдаж байгаа Америк Оросын хоорондын дайн гэж харагдаад байна л да. Ер нь бол том зөрчил аль хэдийн эхэлсэн шүү дээ. Болоогүй багт нь орчлон сэргэлэх гэж ярьлаа. Сонссонгүй. Жижиг орныг сонсохгүй байх том орнуудад өөрсөнд нь л хохиролтой байдаг байхгүй юу? Жижиг орныг жижиг орн гэж голж болохгүй. Би бол одоо Джонс Хопкинс дээр бас лекц тавьж байхдаа яг хэлж байсан. Та нар жижиг орныг сонсдоггүй ээ. Тэгсэн мөртлөө яг жижиг орноос бол та нар жинхэнэ том асуудалд ордог оо. Вьетнам, Афганистан. Жижиг орн гэж бодоод байсан энэ жижиг орн дандаа том орнуудад жинхэнэ том асуудлыг гаргаж байгаа. Тэгэхээр жижиг орны дуу хоолойг сонсчээ. А бид нар юу ярьж байгаа нь тэгэхээр бид нар яг энэ нудалцж байгаа талуудын хараагүй өнцгийг жижиг орнууд харж идэг байхгүй. Яг муталцж байгаа орнууд бол тэр муталцаанда төлөрсөн байдаг байхгүй. Тэгээд одоо ингээд дэлхийн томчууд хоорондоо зөрчилдөд цөмийн пуужинтай улс орнууд нь хоорондоо зөрчилдөд эхлэнгүүт нь одоо нөгөө жижиг орнууд хөгжиж байгаа орнууд өөрсдөө ч гэсэн аюулгүй байдлаа хангахын тулд магадгүй цөмийн пуужинтай болохоос харахгүй ийм нөхцөлөөр төлөхэд байна л да. Яг та бүтээр тэгэхэд ярьж исэн мэт тээ. Санаж байна уу? Цөмийн зөвшөлтэй орнууд ингээд ирэхлээр хамгийн том аюулч жижиг орнууд хүсч эхэлнэ. Тэгээ зарим хүмүүс хэлж магадгүй одоо яг тэр нэвтрүүлгийг ойлаа. Яг гэвэл энийг эргээд та хараараа. Яг гэвэл
хинч энийг яриагүй бодоогүй бүр ботхон утга ийм ярихлаар тэнэг юм ярьлаа гэд шоолдог үеийг ярьж штэ тэгэхэд энийг яг ярьж исэн байхгүй тэг би юу гэж ярьж исэн гэхэлэр а цөмийн зөвсгтээ жижиг орнуудыг та нар жижиг юм чи яаж цөмийн угаасаа хүсээч болохгүй штэ гэж хэрэг бодож байгаа бол уучлаарай хойц солонгос болъё гэж байгаа л цөмийн зөвсгтээ болчихж байгаа үсттэй тэгвэл цөмийн зөвсгтээ болох технологийн аль хэдийн чадвартай болцсон Япон, Герман, Бразил, Аргентин, Израиль хин тэднийг болохгүй гэх юм бэ? Иран. Эднэр бүгдээрээ дор дороо хийгээд эхлүүл эднэр бас барьж дийлэхгүй штэ хичнээн том байгаач. Тэгэхээр энэ чинь эртгэн зогсоох хэрэгтэй гоо яг тэгж ярьж байхад тэрний чинь дараа манайхан бас анзаараагүй баг хоёлаа ярсны дараа 5 ба 6 сарын дараа цөмийн зэвсгийг үл дэлгэрүүлэх том хурал Нью-Йоркт чуулсан шүү дээ. Ягдвал яг тэр хэрэгцээ мэдрэгдээд энийг ингээ хийх ёстой гэж би дараа нь баярлж ирсэн. За энэ ямар ч гэсэн энэ том хурал нь болж гэн энийг би биендээ улс орнууд сануулад эхэлж гэнэ. Гэн. Миний гол хэлэх гээд байгаа юм тэгэхээр энэ дээр яг нэг юм мөргөлдөө хэлцсэн байгаа үед нэг хэцүү юм байдаа. Би өөрөө Камбожийг судалж ирсэн юм л да. Буддын шашинтай маш инх тайвнч дотоод сэтгэлийн амар амгалан байдлыг дэдэлдэг улсууд байхгүй юу? Гэтэ тийм улсуудыг ингээд тэнцвэртэй байдлаас нэг гаргачихад 30 жил дайм үргэлжилж байгаа байхгүй юу? Тэрийг хин ч ороо зогсоод дийлдэхгүй байхгүй юу? Хин ч ороо зогсоод дийлдэхгүй. Вьетнамд ороод тэнд нь өөрийнхөө дэглэмийг тогтоосон ч жүнгэлд нь улаан гихмэрүүд байсаар л байсан шүү дээ. Тэгээ 92 94 оны хүртлийн чинь үргэлжилж байгаа байхгүй юу? 75 оноос хахгуулаад. Тэгэхээр би энэ дээр юу хэлэх гэж байна гэхээр нэгэн тулаанд орсон байхад жижиг орон гэж байдгүй. Амгийн эмгэнэлтэд нэгэн тийм тулаанд орчвол ерөөсөө тэр тулаан дээр л шийдвэрлэхээс гаднаас ингээ хин нэг нь нөлөөлөх гээд байх боломж айгүй хязгаарлагдсан л болчихдөг. Тийм учраас өнөөдрийн дипломат дэлхийн дипломатуудын гол ажил юу вэ гэхээр мэдээж гал гарцсан газруудаа галын зогсоож учрыг нь олохын төлөө явах хэрэгтэй. Гэхдээ энэ галыг тэр байгаа газруудаас өөр газар руу түгэжгүй байх тэр нэгдүгээр анхаарах хэрэгтэй. Одоо харин түгэгээд эхэлж байгаа юм шүү гэдэг чинь асуудал юм даа. Гүүгүү түгэгээд эхэлж байгаа юм биш үү гэдэг нь бол жишээлбэл Иран Израилийн одоо энэ зөрчилт байдал та битэрийг төрхөөс өмнө байсан шүү дээ. Яг гоо тэгтээ 8 жил on and off. Тий, on and off л байсан. Тий. Тэгэхээр одоо ярьж байгаа юм чинь миний яг яриад байгаа. Энэ ингээд хэрв эхэлж байгаа бол энийг түгэхгүй баг. А энэ хоёрын хоорондын хилэмийг олоход нь чадхаараа дэлхийн хамтын нийгэмлэгээр туслах гээд оролдох. Гол зорилго юу гэвэл бүрэн хэмжээний дайны байдал руу шилжчихгүй байх төр одоо анхаарах хэрэгтэй болж байна. Тэгээ энийг бүс нутгаас өсөрхийлээд гарахгүй байх төр анхаарах хэрэгтэй болж байгаа байхгүй. Бүр яг ойрхон орнодын асуудал дээр бол цаг минутаар хэмжигдэж штэ. Одоо бол энэ Нью-Йорк, Вашингтон юунд бол ойрхон орнодын нийслэлүүдд бол тийм ээ Каир эднэрт бол өсто гол яриа хэлцээнүүд явагдаж байгаа. Яаж энийг эхлүүлчихгүй цаашаа одоо өрнүүлчихгүй байх вэ гэж. Урдад байгаа асуудлуудаа шийдэж амжаагүй хад ахиад энийг яаж өрнүүлэхгүй байх вэ? А өшөө хоёр дахь юм нь бүсээсээ яаж энэ ахиад бүр халиад гараа явчихгүй байх вэ гэдэг асуудал. Тэр энэ дэлхийн геополитик хурцтай тэглэнгүүд далайд гарцгүй хоёр том гүрний дунд тавьчулагдсан Монгол улсын аюулгүй байдлын огт хамаагүй гэж болгож болохгүй хамгийн их хамаатай дэрэгдэх хөрш маань ингээд 2-3 газар ингээд дэлхийд дээр зөрчилдөд эхэлжлээ. Тэгэхээр бидтрийн амар амгалан байдлыг шууд нөлөөлөх магадлал бас байгаа шүү дээ тий. Тэглэв байх уу? Тийм учраас бид нар дугуй сууж болохгүй өөрсдөө эргүүл санаачлаг юмнуудыг гаргаж энийг аль болох гарахгүй төлөөл явж явах хэрэгтэй шүү дээ. Ер нь манай Монголын гадаад бодлого яг л тийм байсан шүү дээ. Саяхан би бас нэг энхийн төлөөх санаачлаг Монгол улсын гадаад бодлогын буддист уламжлал гэдэг нэг нийтлэл бичсэн байж байгаа юм. Тэгээ тэн дээр
коммунизмын үедээ ч Монгол хүн бүр цаад сэтгэлийн өвөгдө айгүй буддист хүмүүс байгаад байгаа байхгүй. Буддизмыг өгүүсгдэг байх үедээ ч өөрөө хянахгүй далд ухамсартай буддист хүмүүс байгаад байгаа байхгүй. Тийм буддист хүмүүс байсан учраас манай тэр үеийн санаачлууч гэсэн айгүй их инх тайвны шинж чанартай мэдээж Москватай ярьж тохирж ижил хийсэн байгаа. Гэхдээ инх тайвны санаачлууд манад айгүй их байсан. Дараа нь сүүлийн 30 жилд бид нар цөмийн зэвсэггүй бүс нутгаар өөрийгөө зарлсан Азийн улс орнууд дотроо манах хамгийн анхны орн байгаа байхгүй юу. Тэгээ бидний дараа зүүн өмнө Азад Тайландын санаачлагаар баха юу гарч ирээд Казахстан тэрний дараа өөрийнхөө бүхэл бүтэн бүсийг ийм болгоё гэдэг санаачлал гаргасан. Бид нар бол айгүй прагматик зөвхөн өөрийн газар нутгаа бол ямар ч гэсэн цөмийн зэвсэггүй байлгая гэдэг санаачлал гаргаа явсан. Энэ ч л тэр дайныг айл хэдийн тэр ирээдүйд бүгдээрээ найрсаад явж байхад дайн гарахгүй гэж бодож байхад л Монголын дипломатууд а дайн гарвал яах юм? Хин энийг алга болсон гэж бодоод байгаа ингээл яриа явжсэн баг. Хамгийн их санаачлал бид нар яаж хийж байна? Айлгой байдлыг хангах дээр бол тэгэл элчин хойц олонгосын элчин сайдын ямагэд буцаагаа нийлгэл эн чин 99 онд Кимдижин ерөнхийлөгч хурж ирээд нарны элчин бодлогыг манах дэмжинэ гээд хойц олонгосчин элчин сайдын ямныхаа үүдийг савч хаагаад Монголоос гараа явчихжсэн баггүй. Тэгээ буцаагаад орулж ирэх энэ бодлогын юмнуудыг чинь болсруулж яг хилцэжсэн жишээл багийн гишүүн би өөрөө сууж яана л да. Тэгээд энд бид нар энэ бүс нутгийн инх тайван аюулгүй байдлыг 6 талт яриа хэлцээр үү? Тэр 6 талт яриа хэлцээрт нь бид нар дэмжих талаар яг оролцож би жишээлбэл юу 15 14 онд баха 6 талтаас яг хойд солонгос гарч яхад чинь яг тэр гардаг өдөр Австралийн би парламентийн гишүүнийг миний зочон гэд дагуулад айгүй ховор штэ тэр гадны 3-р орны хүн тэй юу хойцолох гэж очоод тэр яг 6 талд яриа хэлцэнээс гардаг өдөр нь яг тэнд байж таарсан байхгүй. Манай тэгээ тэр Австрали найз дараа нь CNN-д маш том ярилцлага өгсөн. Яг ягдвал яг тэр 4 сарын 15-ны өдөр байхгүй. 4 сарын 15 чинь тэдний том даргын төрсөн өдөр. Яг тэр өдрөө өдөр 3 цагийн үед илүүтэй энэ мэдгдлээ хийж 6 талд яриа хэлцэнээс гарч ирсэн. Тэгэхэд энхийн яриа хэлцээг дэмжих үүднээс тэгэж гисэн бид нар оролцоол явж байгаа байхгүй. Энэ юу гэлж юм гэхэлэр энэ бидэнд хамаатай уучраас. Монголын гадаад бодлого хизээч энэ сүүлийн 30 жил чинь байнга оролцож ирсэн байхгүй. Зарим улсууд тэгдэг ус мөхгүй. Гэхдээ хойд солонгос ямар хамаатай юм бэ? Бид гүй яла гэж өмнө солонгост манай Монголын тэр үед чинь 30 мянган хүн амьдардаг. Нэг аймгийн хэмжээний хүмүүс амьдарч байгаа байхгүй. Тэгээ өмнө солонгосын аюулгүй байдал чинь манай шууд хувь иргэдийн аюулгүй байдал байгаа байхгүй. Тийм шүү дээ. Тийм учраас бид нар энд наачин гал гаргахгүй байх, тайван байлгах асуудлыг ив зүгээр яриа хэлцээний замаар шийдэх талд нь бид нар чадхаараа энэ бүс нутгийн бүх орнтой харилцаа та байсны хувьд бид нар оролцож явсан байхгүй. Та нар энд юу юм бэ гэж яхад үгүй бид оролцох хэрэгтэй гэдэг тэр үзлүүдийг босруулаад суужсэн би өөрөө байхгүй. Өнгөрсөн жил бол Монгол улсад одоо дэлхийн томоохон гүрнүүдийн удирдлагууд ерөнхийлөгч нар ирлээ шүү дээ. Тэгэхээр энэ жил ч гэсэн бас нэлээд олон томоохон одоо айлчлууд болно гэсэн юм төлөвлөгөөтэй байна. Ер нь цаашдаа ер нь хоёр том хөшийн дунд байгаа ч гэсэн гуравдагч хөшүүдтэйгээ ер нь бас найрсаг стратегийн харилцаагаа өргөжүүлэх асуудал дээр бас нэлээд анхаарлаа хандуулад байна. Гэхдээ энэ нь нэг талаас бас хоёр хөшөд нэг таатай харагдахгүй байгаа болов гэдэг бас юм эргэлзээ байна. Гадаад бодлогынхаа үзэл баримтлыг батлаад бараг 30 жил болж штэ. Тэгээ тэрэн дотор эхлээд амар тунхаглагдаад практик дээр хэрэгжээд эхэлсэн юм 3-р хөршийн бодлого. Тий. Тухай би төрөө дээр юм байсан. Оруулсан хэдэн санаа бол тэр анхны юу 94 оны гадаад бодлогын үйлчлэл баримтлал тухай үед орохч боломжгүй байсан хэд хэдэн заалтуудыг би нэмж оруулсан. Тэр нь терроризмын аюул. Спорт соёлын дипломат үйл ажиллагаа нөгөө ирээдүйд чинь зах зээлийн эдийн засгийн хөшөлдлөө одоо энэ соёлын асуудал эдгээр төрийн асуудал биш болсон гэдээ соёлын хатасаа энэ тэнд байдаг байсныг бүгдийн татан болгоо байхгүй болгоцсон байхгүй. Тэгэнгүүт энэ спорт соёл чинь өөрөө ялангуяа асан шүрэ авраг дээр Японд Монголын нэр хүндийг
маш том манай сүм хүчит ингээд дараа нь хакхоо авраг гэд нэр гаргаж ирж штэ. Тэгэхээр тэр одоо бид нар 11 онд энийг боловсруулаад хийж хахад хакхоо авраг өшөө гарч ирэв ас шүрэ авраг л яг ид мандчихсан үйл дэ. Тэгэд энэ боломж чинь нэг хүн хичнээн дипломаттай хийх ажлыг хийчих юм ба шүү дээ. Энийг боломж болгож ашиглах хэрэгтэй. Спорт урлагийнхныгаа тэгэхээр дэмжиж явах хэрэгтэй гэдэг тэр гадаад бодлоо. Тий, гадаад бодлын үйлчлэл баримтлалд яг энэ асуудлуудыг оруулж ирээд. Гурав дахь миний юм яг үгээр нь гурав дахь чиршиг бодлого гэдгийг хийж өгсөн байхгүй. Аа таны одоо үгээр нь үгүй. Тий, үгээр нь ааха. Бодлогот орсон. Түүнээс анк тодорхойлсон говсрын сайд. Ааха. Аа тэрийг анк тэр үгээр нь хэлсэн юм Джеймс Бейкер хэрэглээнд орцсон аль хэдийн бодлого болцсон байгаа юм их гэхдээ бичгээр байхгүй байгаа дээ шүү дээ. Гадаад бодлогын үзэл баримтлалт бол үгээр нь тэгэхээр оруулах ёстой гэдээ оруулсан юм. Тэгээд би энэ бүгдийг юунд нь зориулж хэлээд байна гэхлээр манай гадаад бодлого чи яг ийм өдрүүдэд ингэж эвтэхэн айлч талаа эвтэхэн барьж явах үднэсээ ингээд боловсруулагдсан юм байхгүй. Угсрагдсан машин одоо яг энэ амргүй үед ажиллаж явж байгаа байхгүй. Тэгэд энийг чинь хоёр хөрш манай гурав дахь хөршийн бодлогыг ууг нь зүгээр өөрсдөө хүлэн зөвшөөрсөн шүү дээ. Ийм бодлоготой бид 30 жил явж ирлээ шүү дээ. Тэгээд энэ дээр ямар нэгэн асуудал хоёр хөршийн зүгээс бол гаргаж байгаагүй. Тэгэхээр энэ дээр нөгөө бодлогын арга тактик ур чадварын тухай асуудал. Тэгээд асуудал ууг суурээр нь уул суурээр нь мэдэх тухай асуудал байхгүй. Одоо ингээд сонгууль болох гэж байна. Сонгуулийн тогтолцоог өөрчлөөд одоо холимог системээр явахаар боллоо. Тойрог томсчлоо. Тэгэхээр одоо ингээд тойрогоос сонгогдсон гишүүдийн хувьд бол одоо зөвхөн одоо тэр өөрийнхөө гарч ирсэн тойрогтой л ажилладаг байсан бол илүү одоо өргөн хүрээнд ажиллахаас арахгүй ийм нөхцөл байдал үүсчих шиг байна, тийм үү? Аа би үндсэн үйл дээр бол эсрэг байр суурьтай байсныг та мэдж байгаа шүү дээ, тий. Та чинь холимог тогтолцоо тэр дундаа жагсаалтыг бол эсрэг үүсэт байсан баха. Тий, би эсрэг үүсэж байсан. Тий. Аа, яг тэгэхээр яг ингэж ярьдаг байхгүй юу? Гишүүд нэг жалаг давны үйлдэлтэй байсан ч юм шиг. Аа. Үгүй шүү дээ. Гишүүд ихэнхдээ сангийн яамнаас зангидад оруулаад ирсэн төсөв орж ирдэг байсан. За. Манай нэг олон үргэлж үйлдэл бодлоо би энэ дээр нь өөрийнхөө байр суурийг хэлж ирсэн. Аа. Нэг хүний амьдралгүй 3 сая хүний амьдрал гэж байхгүй шүү. Аа. Тэр орон нутгийн имийг өнөөдөр ярихаа болчвол маргааш ямар гişүүд гарч ирэх гэж байгаа гэхээр нэг хүн өөрийнхөө амьдралгүй манай энэ ингээ хүүхдийн сургууль цэцэрлэгийн асуудал юм байна гэсэн. Би чи их хурлын гişүүн хүн шүү дээ. Таны ийм жижиг асуудал надад жижигдэж байна. Би бол энд том зам барьдаг хүн гоо тэнгэрийн амт сууж явах нь шүү. Одоо яг тэгнэ. Тэгээд та энийг эсэргүүцэхээр та жишээлбэл тань дээр одоо тойргийн чинь иргэд янз бүрийн зовлонд яриад л орж ирж байгаа бох тээ. Тэр болгонд нь та оролцож туслах дэмжих боломж байхгүй шүү дээ, тий. Байхгүй. Гэхдээ тэрийг сонсож араа ингэдэг шүү дээ. Бүх асуудлууд чинь иргэн болгоны асуудлыг шийддэг. Угаасаа нэг ч их хурлын гишүү энэ дэлхий дээр хаач байхгүй. Харин тийм. Гэхдээ иргэн болгоо үгээ хэлэх эрхтэй. Тэрийг энэ төр чинь тэгжэл сонсдог. Тэгвэл сонсохгүй болно шүү дээ. Өөдөөс нь том юм яриад. Тэгээ тэр хүнээс санал аваагүй юм чинь угаасаа ярихчгүй шүү дээ тэр хүнтэй чинь. Гэтэл манайх шиг ийм том газар нутгтай гэхдээ ийм цөөхөн хүн амтай хичнээн олон газар нутгийн эзгүй байгаа ийм юм тэр орон нутгийн тэр амьдралыг бодож тэрийг ярьж яахгүй бол хүмүүс тэндээс дайжаа дайжаад явчих юм бол тэр нутгийн чинь эзэнгүй нутгийг одоо энэ шинэ колонод эднэрийг ингээд авч яхад улс орн тоорндоо өршөлдөж шít. Тэгэхэд яад гүхлэр хин тэр газар дээр юу хийсэн бэ гэднээр амар чухал байдаг байхгүй юу? Өө зөө. Хөрөнгө оруулсан хэмжээгээр. Тэглгүй яа тий тэрийг боддоор ашиглаж хэрглэж ийсэн үгүй юу гэдэг чинь эрх зүйн үр дагавартай зүйл байдаг байхгүй юу? Өнгөрсөн 7 хоногт улсын хурал одоо энэ хөрөнгө оруулалтын тухай хуулиас тэр газрыг гадаадынханд 100 жилээр эзэмшүүлэх, ашиглуулах гэсэн энэ заалтыг бол хаслал та. Гэхдээ энэ хасагдсан ч гэсэн цаад бусад одоо газрын хууль, ашигт малтлын хууль, бусад хуулиараа магадгүй ингээд тэр одоо зохицуулт нь ингээд үлдчихвэ гэсэн болгоомжлолт байна. Энэ дээр хуульчин байнгороо яаж анхаарах вэ? Гэхдээ бид нар сая ажлын хэсэгт нь орсон шүү дээ. Энэ байнгын хорон дарга нар орсон. Тэгээд энэ дээр бол яа харахгүй үндсэн хуулийн байгаа заалтандаа нийцчил манай бүх хуулиуд явах хэрэгтэй. Тэгээд угаасаа гадны иргэдэд зөвхөн ашиглуулахаар үндсэн хуультай байгаа бол энэ тэргээр л явах хэрэгтэй.
Тий. А тэр зарсан барьсан энэ асуудал байгаа бол энэ шалах хэрэгтэй. Жишээл зарах ёсгүй одоо зүйл байхад тэнд очиод зараад хувьдаа эдэж уугаад ашиглаад хууль бусаар өгсөн энэ бүгдийг л шалах хэрэгтэй. Тийм учраас одоо сонсгол явуулах гэдэг шүү дээ. Тэгээд одоо манай урд хэл бол нэгдсэн үндэсний байгууллагад бүртгэлтэй хэл гэж тооцогдтук. А хойд хэл маань харахан бүртгэлтэй гүн болов гэж яригдаад байдаг л да. Тэгэхээр энэ дээр өрсөлдөлт талтай хэлийнхэн одоо шугамуудыг ингээд наривчилж одоо тодорхойлох асуудал бас одоо явагдаж байгаа гэж би сонссон. Үгүй яалаа гэж. Зүгээр тодорхой хугацаатаагаар нөө газар ус чинь өөрөө хөдөлж идэг байхгүй юу? Жишээлбэл гол байлаа гэхэд хоёр улсын хооронд гол явж байлаа гэхэд голын форватераар буюу голч шугамар нь хилийг тогтоож идэг байхгүй юу? Тэгэнгүүт голч нь өөрөө хөдөлсөн байдаг байхгүй юу? Тэгэнгүүт тэрийгээ дагаад нөгөө шинчилж зурга наривчилж тогтоох юмнууд байдаг. Түүнээс эн чинь бол Монгол улсын хувьд шийдэгдсэн асуудал шүү. Тэнд бол ямар нэгэн тодорхойгүй зүйл ерөөсөө байхгүй. Тэгээ хоёр хөрштэйгээ энийгээ бүр тохироод эн чинь хөдөлгөөнгүй болцсон зүйл. А харин нэг зүйл нь энэ яг одоо хил тогтоосон манай эрхцүүн баримтчгүүд гэрээнүүд бол нүүбд очиж хадгалагдаагүй байсан. Тэглээгээ тэр эрхцүүн бичиг баримт одоо хүчин төгөлдөр байдал нь хөндөгдөж байгаа бол асуудал биш. Энэ олон улсын хуулиараа хүчин төгөлдөр гэрээ. А гэхдээ нэгдсэн үндэсний байгууллага депозитаар нь болоод тэр бичиг баримтыг хадгалахад нэгдсэн үндэсний байгууллага олон улсын шүүхтэр маргаан гаргахад тийм бичиг баримтыг үлээж авдаг байхгүй харин. Ааха. Нэгдсэн үндэсний байгууллагад одоо энэ манай энэ хойд хил маань бичиг баримт нь харах хөгж амжаагүй байна. Үгүй. Тэгээгүй. Зүгээр харин нэлээд хэдэн жилийн өмнө намайг сайд байхад бид нар нэгдсэн үндэсний байгууллага дээр тэр энэ авчихсан. Харин би тэрийг гайхаж ирсэн. Тийм удаан хугацаанд бид нар бүртгүүлээгүй байсан юм байна та. Ааха. А гэхдээ тэр нь хүчин төгөлдөр байдалд бол нөлөө. А саяхан одоо юу яатсан? Хүчин төгөлдөр яг хэвээрээ хүлээл гэж өгөөд одоо энэ асуудалгүй. Тэгэхээр саяхан бол судлаачид харин ийм факт хэлээдсэн тэгвэл энэ андуурсан байна тийм үү? Тий. Тий. Түүнээс яалаа гэж манай хэлчин бүр айгүй тодорхой хүлээж зөвшөөрөгдсөн. Энэ дээр бол маргаан бол байхгүй шүү. Тэгэхээр одоо улсын хурлын хууль зүйн байнгын хорон дээр одоо цэцгийн тухай хуулийн дээр нэлээд асуудал дагуулж байна л да. Цэцгийн гишүүнийг улирын томилох хэсэг нь тодорхойгүй байснаас болоод ингээд хугацаагүй томилогддог ийм ал болж хувирсан гэдэг ийм шүүмжлэл дагуулсан тийм үү. Тэгэхээр энэ удаагийн өөрчлөлтээр одоо энэ асуудлыг зохицуулах боломж гарч ийн гэж ойлгож болох уу? Болно. Ер нь бол яг өнөөдрийн байгаа байдал тийм л дээ. Хүн тэгээд цаашаа үргэлжлүүлээл нэлээд одоо ажиллаад байна шүү дээ. Тодорхойгүй байгаа болохоор одоо бол тодорхой болгож өгч байгаа. Нэг удаа 6 жилээр тамилна. Тэгээд тэрнийхээ дараа нэг удаа сунгаж болно. Нэг л удаа. Тэгээд нэг үндсэн хууль шиг ийм чухал газар ийм тодорхойгүй байгаа тохиолдолд дахиад ингээд нөгөө сунгачих боломжтой хүн ирэл хийлээд дуулууртай болох. Эрсдэл байгаа дээ шүү дээ. Одоо хүн бас сайн ажиллаад сунгагчулна л доо нэг удаа. Гэхдээ тэрнээс цааш угаасаа сунгагдахгүй байх тохиолдолд бол хүн яг л өөрөө ихтгэл үнэлшлэр ажиллах нөгөө хараад бус ажиллах нөхцөл байдлыг л бүрдүүлэх гэж ийм юу оруулж байгаа юм. Зөвхөн өнгөрсөн хугацаанд харахад одоо цэцгийн зарим гишүүд жишээлбэл одоо онгоцонд одоо зөө бус үйлдэл гаргасан эсвэл ажлын байрн дээрээ архитан сохтуурсан гих мэт одоо ноцтой ёссон алдаанууд гаргасаар байтал цэцгийн зүгээс ямар нэгэн хариуцлага тооцсон гэдэг ийм мэдээлэл олон төд байхгүй болохоор энэ дээр бухимдал үүсээд байгаа юм байна. Цэцгийн дотоод өөрийнхөө процедураар энэ асуудал чинь бол нэлттэй байж байгаа шүү дээ. Цэц өөрөө тэрийг аваад хилцээд энийг ярих боломжтой. Түүнээс одоо гаднаас өөр байгууллага их хурлаас ч юм уу хин нэгэн шахалт үзүүлээд энэ дээр ямар нэгэн өөрчлөлт оруулна гэвэл энэ нүгөөс байж болохгүй зүйл л дээ. Нэг талаас нь нөгөө аль ал хараат бус байлгах гэд бас олон нөлөөллөс сувгуудыг хааж өгсөн байна шүү дээ. Тэглээгээ тэрийг ийм дархын эрхтэй юунд ч өртдгүү бас байгуулга биш шүү дээ. Тэр чинь нийгмийн өмнө хариуцлага хүлээгээд байж байгаа төрийн дэд байгуулга байхгүй юу? Хуучин тэр өөрчлөн сая ярьжсэн юун дээр бол дарга байснаа дарга биш болголт харин тэрэнд хангалттай үгүй гэдэг асуудал яригдэн шүү дээ. Тэгэхээр ямар ч гэсэн дарга биш болгож юм гэдэг чинь дотор нь өөрт нь зохицуулах тэр боломж байгаа тэрийг ашиглаад л явж шүү дээ. Тэгэхээр уул нь бол одоо үндсэн хуулийн цэц чинь
одоо өмнөх практикээр харахад бол одоо тухайн органик хуулиуд нь үндсэн хуулийг зөрчсөн тохиолдолд асуудлыг авч хилцдэг байсан тийм үү. Одоо энэ өөрчлөлтөөр бол тухайн иргэн хүний одоо эрх зөрчигдсэн асуудлыг ингээд гурван шатны шүүхээр явж хагаад хамгийн дээд дээрээ одоо цэцрүү орж ирэх юм боломжтой болохоор чи энэ ч одоо ингээд замбрааг хязгааргүй олон одоо асуудлыг шийдэх болчоод байна л да тийм. Тийм харин тэгээ наадах чинь араас дагуулж байгаа үр дагавар хол явсан үр дагавар гараад байгаа. Жишээлбэл шүүх хүний эрхийн мэдрэмжгүй байна гэсэн цаад санаа гараад байгаа байхгүй. Тэгэхээр дээд шүүхтэр одоо эцлэн хувь хүний асуудал шийдэгдээд орж ирсэн байхад тэн дээр хүний үндсэн эрхийг зөрчсөн шийдвэр гаргачлаа гэх юм бол цэц дээр очих гээд байна л да. А гэхдээ миний зүгээс бол энэ дээр би бас асуудал тавьж байгаа байнгын орон дээр ч гэсэн тавьчихсан. Наадах чинь бол яг эрх зүйн онлын хувьд том асуудал дагуулж та нар нээж шүү. Ерөөсөө тэр үндсэн эрхээс ургаж гараагүй өөр органик хөлн дээр байгаа өөр ямар ч эрх байхгүй байхгүй. Энэ бүгд чинь тэндээс ургаж гарч байгаа байхгүй үндсэн хуулиас. Тэгэхээр бүгд өөрөө чинь хэлж байгаагаар онлын хувьд ур чадвартай өмгөөлөгч бол энэ рүү хөтлөөл авчирна. Тэгэхээр эн чинь нөгөө дээд шүүхтэр зогсохгүй болчоод байна. Тэгэнгүүт үндсэн хуульчин тэгвэл дээд шүүхчин болж хувирх нэ. Дээд шүүхтэрээ угаасаа бусад бүх орондол тийм байж байгаа шүү дээ. Зогсоод дуустдаг ямиг ингээд дуустгүй бол бид нар тэгвэл дараа нь тэгвэл үндсэн хуулийнхаа яг өөрөө сайн ярьж шүү дээ. Айгүй болоо одоо энэ ёс суртахуунгүй ийм юмнууд байгаад байна шүү дээ. Энэ үндсэн хуулийн цэцэд чинь ингээд ярьж шүү дээ. Тэгэд эн чинь хүмүүс итгэхгүй болоо тэгвэл дээшээ ахаад нёгийг байгуулыг үлэн чинь ингээд хийгээд явал хизээч дуусгүй хийж болно шүү дээ. Аа. Тэгэхээр ер нь энэ авилгалын хэргийг тусад нь авч үздэг ийм шүүхтэй болый гэдэг дээр бол зарим устрчд бол дэмжиж байна. Аа зарим нь бол эсэргүүцэж байна. Шүүхийн процессоор яваад болчих юмыг заавал ингэж тусад нь шүүх байгуулах шаардлага байна уу гэдэг асуудал яригдаж байна. Энд дэр та ямар бодлоо? Ахаал яг саяын логик чинь гарч байгаа юм. Авилгатай тэмцэх шүү. Хатуу байх хэрэгтэй. Би одоо энэ авилгын ялангуяа төрийн өндөр албан тушаалтнуудтай холбогдсон авилгын хэрэг дээр тэр ялын бодлогын чангатгах, хөөлц хугацааг нь өөрчлөх ин бүх юмн дээр нь үнэхээр цаг наргүй яг нөгөө нүрсний хэрэг эд мандчих үед айгүй болон том өөрчлөлтүүд орлоо шүү дээ. Богинохон хугацаанд нэг хийсэн. Хуйлз мянган орон дарга тэгэхэд Мөнхбаатар дарга байсан. Би ажлын хэсэгт нь орж ирсэн. Бид нэр өдөр шүнгүү сууж гаад энэ юмнуудыг хийжсэн. Авилгатай тэмцэх хэрэгтэй. А авилгын шүүх гаргаж ирнэ гэдэг чинь юу гэх чинь тэгэхээр адилхлаардаа шүүх вэ штэ. Энэ шүүх ажиллахгүй байна гэд. Тэгээ авилгын гэдэг үг нэмчихлээр тэр шүүгчд нь өөр хүмүүс байх. Өөр талтай зүрхтэй. Өөр тарихтай хүмүүс байх юм. Адилхан нөгөө шүүгчтэй адилхан шүүгч байна үү гэдэг. Эхингийн аналог жишээ ярил л да. Айгүй олон арчилсан биш орон арчилсан гэдэг нэртэй байдаг байхгүй. Ааха, тийм баг шүү. Тэглэгээд арчилсан байдгүй те арчилсан Конго улс гэд арчилсан улс уу те. Одоо бүгд нарт арчилсан Герман улс гэж байсан. Коммунист улс байсан шүү дээ. Юу арчилсан? Тийм биз дээ. Тэгэхээр тэр нэр тавьснаар агуулаг өөрчлөгдөн гэсэн баталгаа октоос байхгүй байхгүй. Чил шүүгчдийн бүрэлдэхүүн хамаагүй их шүү дээ. Тэгэхээр тэндээс ингээд ялгаа за эднэртэй ажиллараа гээд ялгаж өгөөд байгаа юм шиг нөхцөл бүрдээд байгаа байхгүй. Хоёр дахь миний нэг болгоомжилж байгаа юм тэр шүүгчд чи харин жинхэнэ авилгын том зохион байгуулалттай айрын гарч ирэх юм шиг үстэй. Дараа нь хинч дийлэхгүй. Тэд нэр авилгачгүй гэдэг баталгаа хаана байна? Дараа нь ч гэсэн бусад бүх шүүгчтэй тэд нэр атгуул яах вэ? Миний эргэлзээг арилгах хариулт өгөөч л гэж би хүсэж байгаа. Тэгэхээр бас зоргийн хэргийн асуудал дээр өнгөрсөн 7 хоног засгийн газар бас энэ ямар ч гэсэн гурван шатны шүүх бол алдаатай шийдвэр гаргасан байна. Тийм учраас энэ хүмүүсийг одоо ямар ч гэсэн буруу гэдгийг нь бол өнгөрсөн жил бол прокурор одоо тогтооцсон шүү дээ. Тэгээд тэдний нөхөн төлбөрийг төлөх асуудал дээр одоо яах вэ гэдэг дээр асуулт гарч ирж байна л да. Тэгэхээр тухайн одоо буруутай хуулийн байгууллагын ажилтнуудаас болоод татвар төлөгчдийн мөнгөөр тэр одоо хүмүүст одоо төлбөрийг төлнө гэдэг бол бас эргэлзээтэй гэсэн ийм асуулт гарч ирж байна л да. Хэрв
хууль бусаар хохироосон бол тэр иргэдийнхээ хохирлыг барагдуулдаг байх хэвээр. Тэн дээр төр өөр ямар угаасаа их үсрээр хохирлыг барагдуулах. Хэрэв би маш олон удаа 37 оны үеиг бол яг ингэж ярьж байгаа шүү дээ. Бид нар ингээд хойч үеийн тэрэнд ямар ч хамаагүй байж бид хохирлыг барагдуулад яваад байна. Харин хохироосон хүмүүсийн үлдэтсэн байгаа даа байхгүй. Тэм байгаа ч. Тэгээ би бол одоо улс төрийн ялангуяа хил сэргийн асуудлаар бол эрүүгийн хуулийн тусгай зүйл оруулж ирээ. Ааха. Тэгэд энэ дээр аливаа хөн хилцэх хугацаагүй бай. Тэр буруутай үйлдэл хийсэн хүмүүс нас барсан байсан ч тэгвэл түүхийн өмнө хариуцлах хүлээлгдэг байлгаа. Тэнгүүд надад хуульч дэрэдэг ч үгүй хүн нас барснаар хэрэг дуусан шүү дээ. Би тэр үгүй. Улс төрийн хил сэрэг дээр бол өөр. Нас барсан хүмүүсийг цагаатгаад байгаа үст дээ. Тийм шүү. Нас барсан гэж хэрэг хаахгүй байгаа үст дээ. Хилмэгдүүлээ цаацлсан хүмүүсээ шигсэн цагаатгах. Цагаатгаад байгаа үст дээ. Тий. Тэгвэл нөгөө буруу үйлдэлийг санаатайгаар хийсэн хүмүүс дээр энийг чинь улс төрийн хил сэрэг хэрв хийсэн тэгээд шүүхээр тогтоогддөг юм бол тэгвэл хариуцлага хүлээдэг л байх хэрэгтэй шүү дээ. Аа, сая яг өөр чинь ярьж байгаа юм дээр айгүй их шаарддагж байгаа юм юу гэхээр таач бүрэн мэдээлгүй, би ч бүрэн мэдээлгүй одоо байгаа хэрэг. Улсын нууцад ихэнх материал нь байгаа тийм шүү дээ. Одоо гаргаач. Одоо энийгээр хангалттай улс төр хийлээ шүү дээ. Энэ тэр мэдээллийг бүрэн нэлт тод болгоод нэлттэй болго. Тэгэхгүй энийгээр улс төр хийгээд эхэлж шүү дээ. Одоо нээлттэй бол нөгөөд л нээлт болохгүй байгаа даа юм шиг. Аа. Одоо нэг тэхийн бол энэ хэргийн материалтай хүмүүс танилцаад, хуулийн оюутнууд танилцаад, наадах чинь ингэх юм бол энэ дээр айгүй болон одоо шүүх үү, прокурор үү, төвшин төвшөндөө ямар алдаа хэрв гаргасан бол эсвэл алдаа гаргаагүй үйлт, хууль зөрчсөн үйлдэлүүд хийсэн бол энэ айгүй тодорхой гарч ирнэ шүү дээ бас. А тэгэнгүй чин мэдээж хэрэг одоо улс орны аюулгүй байдалтай холбоотой ялангуяа одоо гадаа тагнуултай холбоотой асуудлууд эднэр бол тэр чин бол нууц واخгүй. Тэрнээс бусад юм бол нууцлаад байх шаардлагагүй. А ялангуяа тодорхой юу хугацаа өнгөрсний дараа бол бүр бүгд ил болдог واخ хэвчэ. Одоо айгүй олон бүр тагнуулын байгууллагуудын юм чин 50 жилийн дараа үлүүд зарим орон хүмүүс нь өөртөө амьд байж ах ч юм уу те тэр тохиолдолд тэр хүмүүсийн аюулгүй байдлыг хамгаалах гэж байгаад байна шүү дээ. Тэгээд дараа нь чинь ил болгодог байхгүй. Тэгэхээр бүр тийм амин нууц хүртэл нууц байх нь хугацаатай байхгүй. Тийм шүү дээ. А тэгэхэд зүгээр ердийн энэ одоо хэрэгүүдтэй холбоотой юмнуудыг бол нууцлаад авах хэрэггүй байхгүй. Тэгэхээр танаас ярьцлага авах гээд ингээд таны өрөөнд орохоор нэг юм одоо юу гэдгийг мишок маягийн юм юу байж идгэн. Тэгээ та нэг хурлынхаа дундуур нэг хаяа бас нэг бэлтгэл хийгээд бие алгачихдаг юм аа та. Аа хаяа та гэдэгт заавал ингэж үзэлдэг. Тэгээ мишок гэж цохиу. Боксинг л мишок байгаа юм да. Одоо өөр цогтгөл мишок гэдэг шүү дээ. Яг хөө зүгээр л бас хаяа хөдөлгөө хийх л хэрэгтэй л дээ. Тэгм учраас би тэнд тийм мишок аваад тавцал байж байгаа. Стресс тайлахаар очиж бал бичдэг юм шиг тийм. Тийм, нэг айхтар стресс тэгэн ч яах вэ? Гэхдээ бас стресс тайлна шүү дээ. Тэр чинь гой тайлна. Аа, нөгөө талаас би бас gym office гэдэг тэгээд оюуны өмчийн эрхэд нэрээ би одоо барааны тэндэг өөрөө зохиож байгаа бүртгүүлээд эдгээр авцсан байж байгаа. Юу гэвэл бүхэл дээр үед бол одоо яг юм гараараа бие хөдлөмөр хийж байгаа хүмүүсийн ажил нөгөө гэмтэл ихтэй тий хортой нөхцөл гэж ер үзэгдэг байсан бол би одоо ингэж бодоод байгаа. Орчин хамгийн хортой нөхцөл бол офисын ажил. Яг тэгвэл цаг наргүй ажил. Одоо өөрөө ч яг тийм ажилтай байгаа. Хөдөлгөөн багтай. Тэгээ цаг наргүй. Тэгээ энэ нөгөө компьютер утас ороод ирчихлээр ажлын бус цагаар ч өөрөө ч хүн яриад байгаа үсттэй. Урцсан байгаа. Энэ чинь хинч нөхчихгүй. Тэгэнгүүт би тэгээд дараа нь жимэд ажиллаа. Тэр жим та 3 цаг очиод бэлтгэл хийх гэж хувцсанараа бэлдэж авч яваад машинаараа явтал төгжрэлд 2 цаг өн очиод 3 цаг бэлтгэлийн буцаад
2 цаг явна. Ингээд наад чи хитэн цагийн ажил болж байна. Бараг 7 8 цагийн ажил болж байгаа үсттэй. Тэгэнгүүт би ерөөсө тэр хүн бол хөнгөн бэлтгэлийг хөдөлгөөнтэй байх юм их офистаа хийж явах хэрэгтэй байна. Тэгэд офистаа тэр gym office гэдэг ачаа чинь офисоо gym болгоо. Тэгэ тэндээ ингээд ухаан жолоогүй ингээд амар хөлөртөл хийх хэрэггүй. Ердийн зүгээр л булчиндаа тоонус үг, ачаалл үг. Тэгэд хөдөлгөөнтэй бай. Та чин одоо жуудагийн харбастай тий. Тэг би яг харин тэрийг бол кадаканд нам өсөрн шалгалтай гэж авсан. Ямар нэг ари үрийн алга хэрэглэхгүй. Тэгэхээр жуудагаар та нэг залуугаасаа хичилж эхэлсэн юм уу? Би өсөр насндаа барилдж ирсэн. Тэгээд барилдж байгаа цүлдэж сургуульд яваад болохгүй. Тэгээд дараа нь 39 наснаас буцаагаад зэрэгээс яг 7 хоногтой 1-2 лог хийдэг. Гэтэл сүүлийн үед бас таслаал байгаа. Одоо та ингээд 50 гарчлаа. Тэгэд одоо хажуугаар нь та миний насыг дуртахгүй байхыг хүсэж байна. Жуудагаар ингээд хичээлэхэд нууц мэдээлэл задлаж байна. Тэгэхээр жуудагаар хичээлэхэд нас ер нь нөлөөлөх үү яах вэ? Үгүй шүү дээ. Одоо жуудагийн айгүй том мастерууд тэр одоо би кадакан шалгуулдаг гэж яхаад тэр мастер учраас бол Японд шалгуулдаг шүү дээ. Японд бүр яг тэр кадакан одоо бид нар хүүхэд байхдаа сургалтын төвд хичээлж яхад кадакан гэдэг чинь домгийн газар л сонсогддог байсан. Тэгэл яг одоо Кана сенсей жудог үнслээд яг тэр кадакан сургууль дээр л үнэлсэн байхгүй. Тэгээ тэр чинь одоо жудочдын бол гол мөргөлийн газар байхгүй. Тэгээ тэндээ очив би тэр бүсний шалгалтаа өгсөлдөө. Тэгээд одоо та дургу өргсөн хүнийг бол бас нэг хөнхөн бас шийтгчих үе яах вэ? Гэхдээ одоо мэдээж хэрэг сая таны хэлсэн насан дээр бол хурд удаашрчтай юм байна. Аа за. Тэгэхээр гол юм нэг дурын хүн дураараа яриад нэг аваа шийтгчихгүй л бах. Нэг хүнийг аваа шидэд байх нь юу юм? Гэхдээ ямар ч хүнтэй бол харин айхгүй очил барилдчих. Тэгээ тийм амар шидүүлнэ гэж бол байхгүй. Үзэд дарна, үзэтэй л байна. Та өөрөө энэ чадварыг одоо хүүхдүүддээ бас өгдөөх сонирхол байна уу? Бага. Тэгээд мэдээж хэрэг тэгтээ хов хүний л өөр их сонирхол л асуудал. Нэг нь илүү юугар мойтаер л хичээлээд би өгүн жоодоор хичээлүүл гэсэн. Тэр нь яадаг? Мойтаер гэж тай бокс. А за. Тай бокс аа. Тэрийг л сонирхоод ах шиг байлаа. Аа. Тэгэхээр тай боксер ч одоо бас нас харгалзахгүй. Манай Монголд бол нэлээд хөгжсөн байна уу? Манайх ер нь аягуулсаа. Ер нь ийм багийн биш. Одоо саксон дээр 3 херц нь 3 дээр харин багийн тоглолт их гоё гарч ирж байна. Тий. Аа саксайхан хөгжиж байна. Түүнээс бол манайх бол тийм багийн биш. Дангаараа тоглолдог одоо өрсөлдөг спортууд дээр бол амжилттай байгаа зү, жудо, бокс, байцур, буудлага тийм байгаа зү. Тэгээд би нэг хэлчихсэн юм. 8 оны Олимпиар Бээжинд очсон байжсэн. Манай бүгэн гадны найзууд ирээд тэгээд маа нэг Америк найз татаа ярьж байгаа. Оо манайх бол одоо ингээл мөрөдлийн саксны баг те Фелпс усан цэл дээр тэгээд гимнастикаар гэл манайх бол зөндөө медаль авна гэл. Тэгэл бүгэн гадныхаа орондоо яриа сууж. Тэгжсэн наа манай нөгөө найз надаас асуудаг. Хөөе Монгол юугаар медаль авах вэ гэсэн. Би гинт толгондоо бодчихсон. Манайх хамраас цус гаргадаг, тарих хөдлөгдөг тэгээ багийн бус спорт бол манайх бас үзүүлэлт гаргаж магадгүй шүү гэл. Бүгдээрээ тоглоом гэж одоо өнөлдөл өнгөрсөн байхгүй. Тэгсэн чи 2008 оны хүүхэд байна. 8 оны яг 9 сард манай нөгөө найз над руу имейл бичээд яг 9 сард нөгөө паралимп болсон байхгүй. Тэгээд яг тэрний дараа мань над руу мессеж бичсэн. Цогтоо чи яг үнэ хэлсэн биз дээ. Танах жуудагаар алтан медаль авчлаа. Боксоор алтан медаль авчлаа. Тэгээд паралимпор байцураар алтан медаль авчдаг. Тэгээд эдгээр чи бүгдээрээ хамраас цус гаргадаг, тарих хөдлөгдөг спортууд байгаа байхгүй. Тэгэхээр тийм нүүдэлчин сэтгүүнд манайхан ер багийн спортоор бар сая л одоо нэг амжилт гаргаж эхэллээ шүү дээ, тий. Сагсан дээр 3-ыг харагцах 3 гэдэг тэр. Тийм. Яг уу нүүдэлчний гээд багийн биш гэж болохгүй л дээ. Жишээл 13 дугаар зуунд арфтын системтэй дэлхийд хамгийн өрсөлдөх чадвар өндөртэй айрантай байсан гэдэг чинь
жинхэнэ том багийн тоглолт чи хардж байгаа үсттэй. Тэгэхээр тийм бас боломж биднэрт аль хэдийн цаанаас програмчлагдсан байгаа. Аа гэхдээ яг тэр нэг бас хуваа хичээсэн шинч чанар нүтэл чи хүнд байгаа хэвгүй. Яг гэвэл яг дараа нь тэр улсаас тэр чин тодорхой цаг хугацаанд л байхаас 366 оны ихэнхтэн гэр бүлтэйгээ хөдөө хөөр нутагт дангаараа би өөрөө өөрийгөө гэр бүлээ малаа хариуцаал байж байна. Тэгэл одоо зуд турхан болоход тэр төр тижэл очиж аваачиж өхөөс өмнө би гэр бүлээ тэр хариуцж байгаа хүн тэр эхнэр нөхөр хоёр хариуцаал үр хүүхдээ малтагаа аваад маш хүнд байгаль орчин нөхцөлд гарч байна. Тэгэхээр тэр нэг бие даас яг дангаараа аливаа юмыг бас хийдэг шинч чанар бүр амьдралынхын тэр уугт бас нэрээ шингэсэн л байдаг ба. Тэгэхээр оюуны хөдөлмөр хийдэг хүмүүс хажуугаар нь бас одоо булчингийн одоо тийм спортоор бас давхар хичээлэх юм бол бас амжилт гарах магадлал бас байна гэж үздэг. Та юу нэг бие хамгаалалт урлагийнхаа одоо энэ одоо чадварыг амьдрал дээр юу хэрэгтэй гэдгийг мэдэрсэн тохиолдол байгалах та. Оо залуу байхад зөндөө байлгүй. Түншний гоо залуу байхад мэдээж хэрэг тэгэл. Монгол л юм чи. Тэгээ би 120 19-р хороолт өгсөн. Тэгэхээр бас л юм юм л үтсэн байгаа шүү. Атмануудын дунд өөрийгөө аваад явчихжээсэн үү гэж. Тэгээ одоо ямар ч л гэсэн өөрийгөө аваад явдаг байсан. Улсын хурлын бүрэлхэн хугацаа дуусахад ертөө 2 сар хүрэхгүй хугацаа үлдчихэд байна шүү. Тэгэхээр энэ хугацаанд ер нь өнгөрсөн 4 жилд ер нь одоо их хурлын гишүүд парламент юу хийсэн юм бэ? Тойрогтой юу хийсэн юм бэ? Мөрийн хөтөлбөрийн хэрэгжилтэнд хэдэн хөвтэй байсан юм бэ гэдэг ийм одоо тодорхой дүнгүү тавиад эхэлчлээ. Тэгэхээр та ер нь хэр хэмжээний дүн авах бол гэж харж байна. Би дүнг тавихгүй иргэд тавина шүү дээ. Тийх бах тий. Тэг та намайг одоостаа яг асуултаар унгах гэж байна. Би өөртөө дүн тавьчихсан зургтаар үзэж байгаа хүмүүс энэ одоо яасан өөртөө итгэцэн нөхөргөө гэж нэг тий. Тэгэл намад чинь өөртөөх бүрийн хөтөлбөрийг хэдэн хувьтай хэрэгцсэн гээл ингээд дүнгээ өөртөө тавиад эхэлсэн байх шүү дээ. Би бусдын өмнөөс тайлбар хийхгүй. Би өөрийнхөө л юу гэх юм. А би тойрог дээр бол өөрийнхөө чадлын хэмжээнд хийм гэж бодож байгаа их олон ажлуудыг бол хийсэн байгаа. Надаа бол бас ярих зүйл олон биш үү харин. Одоо ингээд сургууль цэцэрлэгээс ахгуулаад ярих юм бол Араби Эмиратын тусламжтайгаар цоошин цэцэрлэг баригдсан байж байгаа. Маш гоё тоноглолттой шин цэцэрлэг. Эсвэл одоо ингээд бүр хойд 20 дугаар хороон дээр сургууль юу гээ спорт заалгүй хичнээн олон жил явсан бол одоо цоошин спорт зал баригдсан. 100 айл гэж ярихад 15 удаа тендер зорилгоод нэг ч компани очиагүй. Ингээд 10 жил гаццсан байсан юмыг 20 онд энэ гизгийн хотгийн төсөл буюу энэ 10 дугаар хороо миний тойрог руу орж ирсэн. Асуудал нийслэл барилгын яам, сангийн яамны хооронд ингээд гэгдэд идэвсэн байхгүй. Тэгэнгүүт энийг нийслэл дээр дэд бүтцэн шийдвүүлэх төсөв тавиулж чадсан байхгүй. Тэгээ нийслэлийн төсөв зумын газар дарга бүр дэмжиж 6.8 тэрбумын төсөв тавьж өгсөн. Ингэнгүүт эн дээр тендер зарлагдхад тэгээд шинэ компани орж ирээд ажиллаж эхэлчихсэн байхгүй. Тэгээд тэр төлөвт эднэрийн айгүй зөв их сайхан зөв хийсэн байгаа. Энэ 9 сард одоо айлууд нь орох гэж байна. 10 жил хөдөлгөөнгөө гаццсан байсан зүйл шүү. Хэдэн айлын орон сууц вэ? Одоо тэнд 900-аад айлын орон сууц орж байгаа. Тэнд 300-аад айлын орон сууц үсэн. Тэгэхээр одоо ингээ хороололоор нь барьсан ч гэсэн нөгөө нэг сургууль цэцэрлэгийн асуудлын орхигчдаг нэг асуудал. За яг одоо наадах чи тэгтээ нөгөө яг тэр айлуудаа зориулсан цэцэрлэг төлөвлөжгүй тийм учраас нэг тэнд хуучин байгаа цэцэрлэг нугасаа өрөхгүй тэгээ шинэ цэцэрлэг шинээр ингээд айлууд орж ирж байгаа гэдэг нэг байранд тодорхой хэсэг түрээслэж цэцэрлэг байгуулахаар төлөвлөө тэгээд өгсөн байгаа одоо тэгсэн чинь амдрал айгүй баяа энэ ингээд айгүй сайхан амжилттай яваад ирсэн иргэд маань ахаал хурж ирээд цэцэрлэг хүрхгүй нь байна шүү гэдэг асуудал орж байгаа. Тэгэхээр тэр цэцэрлэгийг одоо нөгөө булангаас томруулах ажил одоо ахаад багтгаар тэр асуудал гараал ирж байгаа. 1008 айлын орон сууц 9-р хороонд баригдаж байгаа. Тэгэхэд энэ бол шавн тавигдаад гаццсан биш. Оо за. Тэгэд трийг харин хөдөлгөж яг барилгын үн шатруун бас л арга ивэн олж ингэж явуулж байгаад барилгын ажлыг эхлүүлсэн. Одоо энэ бол зогсолтгүй. Энэ барилгын ажил нь бүр явж байгаа. Тэгээ энд 25 он гэхэд 1008 айлын орон сууц ашиглалтанд орно. А тэгэнгүүт харин тэнд ахаал асуудал гарч ирж байгаа. Цэцэрлэгийн асуудал. Цэцэрлэгч хөрхөө болно шүү. Одоо ахаал би тэрийг яриад хөөцөлтөөл явж байна.
9-р хорон жишээлбэл нөгөө нэг энэ сайжруулсан төлөвчний үйлдвэр байгаа. Зөндөө айл тэр утаарууга хөөтаугаарт нь хөөт ортогт нь өртөөд маш хэцүү байсан. Тэрийг хөөцөлцөөр байгаад нүглэж өгсөн. Энэ 2-р хорон шинэ хорооны төв баригдсан байна. Тэр газрыг би өөрөө явж иж болсон. За. Хуучин яг тэр хорог барина гэд аль хэдийн төлөвлөгөө төсөнд батлагдсан. Тэгээд барих газрын хүүхдийн 1-р хорооны барилгын урд хүүхдийн саксны талбайг нурааж барих гэжсэн байна. Тэнгүүд 1-р хорооны иргэдэн зөвшөөрөхгүй үсттэй. Чи гарч ирээд буун жагсаал болоо. Тэнд дунд нь би өөрөө орж явж зогсоогоод ах нь газрыг нь олж өгнө. Одоо та нар наатаа зогсоо. Энэ иргэдтэй та нар зөрчил. Та нар зүгээр л ажиллаа хийж байгаа. Ажиллаа хийж байгаад хэрэг дөрвөө та нар. Энэ иргэдээс нэг нь бертдэм бол асуудал би өршөөхгүй та нарын хойноос хөөцөлдөн шүү гэж. Тэр асуудал зогсоод одоо тэр үед тэр бичлэг зураг бүх юм нь. Тэнгүүтээ дараа нь би өөрөө тэрэж тайшруулахын тулд амлалтсан хүн чинь өөрөө тэр хороодороо явлаа. Явж байгаад яг нэг гараастай газар хотын төвд манай 1-2 дуу хорон дээр газар олно гэдэг бол ёстой баг боломжгүй асуудал байхгүй. Тийм шүү дээ. Тэгээ би явж байгаад нэг гараашнууд болсон. Тэгээд тэр хүмүүсээс харин гараашийн юу хөдөлтөж авсан. Тэгээд нөхөн төлбөр олгосон. Тэр хүмүүс маань тохирсон. Тэгээд тэнд одоо 2 дуу хорооны барилга баригдаад дуусцсан. Ашиглалтанд орцсон явж. За ингээд бидний ярилцах цаг ингээд дуусч байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр улс их хурлын хууль зүйн байнгын хорон дээр одоо сүүлийн үед яригдчихж байгаа нэлээд олон анхаарал татсан хуулиуд байна. Энд дэр бас хуулийг хийдлгүй хоорондоо зөрчилгүй гаргахад бас байнгын орон нэлээд одоо бэлтгэл хангаж ажиллах шаардлага байгаа хэрэг. Тэгэд энэ ажил тань амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярьсагаар улс их хурлын хууль зүйн байнгын хороны дарга цогтоолтор оролцлоо. Анхаарлаа татсан үзэгч тахын баярлалаа.